Улсын хурлын гишүүн Ганбаатар COVID-19-ийн эсрэг вакцины зардлыг оюу толгой компани хариуцах шаардлагатай хэмээн мэдгдлээ. Жилдээ манай улсаас 2 тэрбум долларын орлого олдог томоохон аж ахуй нэгж нэг сарын орлогоор нийт иргэдийг вакцинжуулах нь нийгмийн хариуцлагаар хүлээх үүрэг гэдгийг тэрээр хэлж байна. Үүрч энэ Монголын нийт ард иргэдийг вакцинжуулах энэ аянд Эрдэнтес 4 дахин том оюу толгойн компани одоо оюу толгойн төсөл Монголын нийт ард түмнийг вакцинжуулахын ажлыг нэг сарынхаа орлогоор цохон байгуулаач гэдэг энэ уриалгыг гаргаж байна. Гадаад харилцааны сайд Инх Тайван бүгд найрамдах солонгос улсын гадаад хэргийн